Нарлаг застаа өдрийн мэндийг үзэж та бүхэндээ хөргөж байна. Маа юу би буюу миний Улаанбаатарт нэвтрүүлэг өнөөдрийнхөө дугаарыг цэвэр агаарт нэгэн сайхан газар үзэж та бүхэндээ нэвтрүүлгээ бэлтгэн хөрөх гэж байна. За, би Sky Resort компани маркетинг борлуулалт яамны дараа уран хөлцөй гэж хүмээнэ. Яг одоо сноуборд тэмцээн бас эхэлсэн явж байгаа шүү дээ, тий. За, нийгмийн харилцааны хүмүүсийн цэсны баяр хийгээд эхэлсэн байж байгаа. За, дээрэс нь эрүүл агаар ирээдүйгээд 3 дахь өдөр сурагчдад, 4 дахь өдөр оюутнуудаа бас аягүй хөнгөлөлттэй үнээр үйлчлж байгаа. Юу нэг голгож сурмаар санагдал. Тэгэл голгаал одоо нэг жоохон сурч ин тэгээ анхны тэмцээн дээр авахгүй бол сонирхч тий. Хамгийн сайн гулгадгууд нь ороод шагнал авах гэхээсээ илүү бүх шатнд нь бас юм тэнцвэртэй зохион байгуулалттай явж байгаа учраас нөгөө дөнгөж курс сурж байгаа хүмүүс хүртэл одоо баг зарим нь одоо зүгээр гял сураад сүүлийн тавд нь орчихъя гэдэг. Тийм, тэгээд нэлээд сонирхолтой болж байна. Тийм. Сайхан цэвэр агаарыг амсгалангаа бас нэг өдөр сайхан зугаацаараа, тоглоороо, гулгаараа гэж хэлмээр байна. За, ингээд өнөөдрийн дугаартаа бас хэрхэн үзэх та бүхэндээ маш баярлалаа. Маа юу би нэвтрүүлэг энэ төрөөд өндөрлөж байна.